Намаг очроо гэдэг? Намаг ивэлт гэдэг. Мэш бич байгаа октодыг хараа заа. Нэг найз маань ээжийг харах гайвцаа. Мичлүүлсэн байв яах. Харин нөгөө найз маань аваа харах гайвцаа. Би дотроос нь шатчих. Октодын мөнгийг мориал холн далгуулаад маш үтэй. Тагсан зүг. Хүн тагсан. Аа, аа, аа. Тус шидэч шүү. Аппи шүү. Арай л олоолаа юм ба. Анхны цас. Ямар сотн нэрвэ? Америкийн кинондэр чинь ийм гоё юмны араас үнсэлддэг үдтэй л. Надтай хамт байхыг хүсэж байна. Маш их хүсэж байна. Энэ хаврын хамгийн романтик, учрал уран сайхны кино өдөр бүр бүх кинотеатрын дэлгэцнээ гарч байна.